Ширэн Суйц өрх толгойлсон 3 настай охин. Саяхан Английн Кардиф дахь Викториагийн хуучин байшинд нүүж иржээ. Ширэнийн охин нүүж ирснийхээ дараахан бяцхан яа дээд давхрын үүдний өрөөгөөр алхаж яваа муу толгойтой муу нүдтэй хүний талаар гомдолсож эхлэн бинүүд муу нүд тийм бүмөс бинүүд тиймээ дээд давхарт үгүй ширэн хуучин байшингийн түүхийг авч үзэхээр шийдэж 1485 оноос эхлэн эртний тулааны талбар дээр баригдсныг олж мэджээ. Охин нь тулалдаанд оролцсон цэргийн сүнс. Ширэн үүдний өрөөнд юу болж байгааг харахын тулд камер суйрлуулна. Нэг шөнө харанхуй болсны дараа дэс. Music. Happens on now beat me. Help. Age in your way. Юу айсан. Хин бэ үгүй хин нэгэн тэнд байна вэ тийм. BS2. BS2 is. Hey. Sam Beno. Anything what's he? Doing right дараа уулзсан юм солжи. Man. Та түүнийг шоолж байгаа зүйл нь тэр байна. Инээдтэй байна. Инээдтэй энэ нь сайн биш. Та одоо ч харж байна. Хин нэгэн нөө бурхан минь тэр үгүй ээ битгий. Him stop it. За зүгээр уучлаарай. Чи зүгээр л айсан. Ээж уучлаарай. Чи зүгээр л айсан ээж. Аимшигтай биш. Энэ нь аимшигтай биш тэр. Хөвжөлтэй найз биш бидтэй. Тэр инээдтэй. Friend. Тимээ хоёр аимшигтай амьсгал сонсогдож байна. Хангалттай чанга тэднийг The Hallway Security. Music. Камер ин бяцхан яах. Дахин гомдолсны дараахан ишлэл муу толгой хоёр нүд шин. Эхэндээ сэтгэл татам Викториагийн байшинд бүрэн дурлсан боловч одоо үлдэх талаар эргэлзэж байгаагаа хилээд охиныхоо аюулгүй байдлын талаар санаа зовж байна. Тиймээс 3 настай бяцхан яах бид зүгээр л шийдэж чадахгүй ямар нэг зүйлийг харж байна. Энэ дараагийн видео нь том усан онгоцны видео хуваалцах зориулалттай данс интернетэд тавьсан бөгөөд далайн хөлөг онгоцнууд нэг видео бичлэг дээр далайн хэрэг дээр орхигдсон хуучин аясын хөлөг онгоцны бошуулгын газрыг харж байна. Туркийн хаа нэгтэй. Гэхдээ өөр нэг зүйл байна. Видео бичлэг дээр хурц нүдтэй Нокийн шилдэг 5 үзэгчийн олж харсан мьюзик. Та үүнийг харсан уу, баруун? Тас зэвэрч муудсан хуучин. Аясын хөлөг онгоцон дээр хин нэгэн эсвэл ямар нэгэн зүйл явж байгаа нь харагдаж байна. Хэдийгээр усан онгоц бүрмөсөн, орхигдсон ч гэсэн дотор нь хин нэгэн эсвэл ямар нэгэн зүйл явж байгаа нь харагдаж байна. Хэдийгээр усан онгоц бүрмөсөн, орхигдсон ч гэсэн усан онгоцонд хинч байхгүй тэрч байтугай усан онгоцонд суух боломжч байхгүй.
Иймээс энэ нууцсаг хүн байж болох юм. Шөнийн зочин Индиан мужийн дунд хэмжээний компанид шөнийн офис цэвэрлэгчээр ажилладаг. Шээ гэдэг эмэгтэй ихэвчлэн том офисын байранд ганцаараа ажилладаг бөгөөд энэ нь заримдаа бага зэрэг аимшигтай санагддаг гэж Шээ хэллээ. Би хог хаях гэж байтал энд ажилладаг эмэгтэйгээс мессеж авлаа. Тэр хэлэхдээ хүн бүр байгаа гэдгийг хэлмээр байна. Тийм ээ хатагтай. Тэр зөвхөн намайг л хэлээд үгүй би түүнээс зөвхөн намайг л хэлэх гэж асуусан. Тийм ээ би яаж байна? Гадагшаа гарахад машин байхгүй. Ажилласаа гадна Вам бит хоёр айж байна. Хэрэг би ганцаараа бол яагаад гэдгийг хэлээрэй. Нэг энд хэн бэ? Хөвчм. Хинэн тэр шиг. Би бүдрэхгүй байна. Хин нэг нүрэнд байсан бөгөөд зүгээр л суудаг. Тэд зүгээр л сууж байгаа юм шиг. Ах би явах гэж байна. Би түүнийг зүгээр л дуудаж байна гэж хэлээд. Би зүгээр л би энд байгаа цорын ганц хүн шүү дээ. Тэр тийм ээ би камер руу харж байна. Жил тэнд машинуудын хажууд харж байна мөн. Би хин нэгэн кабинуудын нэгэнд байгаа. Тэр яг л миний байсан. Кабинуудад байгаа юм шиг байна гэж хэлээ. Тийм ээ хин нэгэн кабинуудын нэгэнд байгаа. Юу вэ? Юу вэ? Энэ хаалга дээр цоож байхгүй. Хөөе. Энэ хаалганд цоож байхгүй. Гэхдээ би хар арстан гэдгийг чи мэдэж байна. Зөв бөгөөд би үүнийг тоглохгүй. Хөвчм. За би чангалаад. Хаалга үгүй үгүй. Үгүй. No cause you know she is. Байранд ганцаархнаа байх ёстой. Гэхдээ хэн нэгэн эсвэл ямар нэгэн зүйл байх шиг санагддаг. Шахсан сандал дээр суугаад төгсөлийн шисэн хаалганы эсрэг танхимд тэд хөдөлдөггүй хариу үйлдэл үзүүлэхгүй Шээ шүүгэнд нуугддаг. Зориг шавхаж гадагшаа гарав. Хүнтэй нүүр тулах гэтэл юу гэж байхгүй. Нэгэн Шээд тэр дарга руугаа уцтаж офисын байранд дайсагнагч эсвэл энэ юу ч байсан. Арын шатаар гарч харин энэ нь эндээс ирдэг. Хачирхалтай нь учир нь Шээгийн дарга ирж барилгыг бүхэлд нь шалгах. Тэнд өөрөөс нь өөр хинч олсонгүй. Ахлах ажилтан аюулгүй байдлын камерыг хянаж байна. Орж ирсэн эсвэл орж байгаа хэнийг ч болов хяндаг бичлэг. Байраа орхин явах гэх мэт. Тэд энэ хүнийг хизээж орхиж байгаагүй. Барилгын алинд нь ч хурч ирээгүй. Бидэнд аимшигтай видео хэрэгтэй. Хэрвээ амар ямар нэгэн зүйл олж харуул. Эхний 5-д багтах нь nesab5gmail.com хан Хермес гадуур Nux 55-маас надад илгээсэн имэйлээр үзэгч Рикардо тэр надад нэг аялын тухай ярьлаа. Тэр ахтайгаа хамт түүхэн Мексикийн багсардахсан Филиппи цайз. Аялал нь Рикардо. Хуучин ноён төмсний утас болон тэр болон түүний ах нь 1700 мад оны аврах том хуучин цайз тэд ямар нэг зүйлийг санамсаргүй барьж явах. Зүгээр л тайлбарлаж чадахгүй. Хөвчм. Дэсби. Хөвчм. Та үүнийг аюултай кинонд харсан уу? Түүхэн цайзын хэсэг нь жуулчдыг хаасан хачин браун. Зүлгэн дээрээс харагдаж байгаа дүрсийг баруун тийшээ авирч эсвэл хөвж байгаа юм шиг харагдаж байна. Ханан дээгүүр би болгоомжтойгоор энэ бичлэгийг үзэхэд удаашруулсан. Би бүр харуулын цамхаг. Төмсний чанар миний хувьд энэ юу болохыг одоо ч мэдэхгүй байгаа учраас би үүнийг өөрөө орхи. Та Royal Arcade Knock үзэгчийн зогсоол. Paranormal сонирхогч юм. YouTube-ийн суугт Investigate Lock
Нэгэн аимшигтай видео бичлэгийн талаар бидэнтэй холбоо барьсан. Тэд судалгаа хийж байхдаа Баруун Йоркширийн килдэх хааны тоглоомын тоглоом, Англи хааны тоглоомын тоглоом бол түүхэн газар доорх худалдааны төв баригдсан. 1901 хааны дээд давхар. Гэвч тоглоомын тоглоомууд эцэстээ шинжлэгдсэн. Бүрхэг хуучин газар доорх дэлгүүрүүд болон өрөөнүүд нь гараагүй. Харанхуй түүхтэй барилгууд яг адилхан харагдаж байна. Ихэнх үед 1900-аад оны энэ хамтлагийнхаа хамт Spirit Box хуралдааныг хэрхэн хийж байсан юм. Нэгэн цагт морины дэлгүүр байсан имэйлчин. Энэ хэсэг ууртай настай хүний сүнс. BC гэдэг нэртэй хүмүүс. Дараа нь юу болох нь үнэхээр creepy make that bang. Дахиад л зогсоорой. Та биднийг зогсоохыг хүсэж байна уу? Би групп орж байна уу? Юу харуул? Зураг дундуур явж байгаа дүрс шиг харагдаж байна. Симсний ялалцах нь утсан дээр. Сонирхогчид дахин бүтээхийг хичээж, тэдний барьсан зүйлийг няцаасан ч тэд зүгээр л энэ хачин дүрсийг үнийг хөдөлж байгаа тухайд юу вэ? Үүнийг та нарт үлдээж байна. Сан Педро дахь харанхуй цэцэрлэгт хүрээлэн дэлгүүрийн хамгаалалтын ажилтан Йоханнесмон ажиллаж байна. Сан Педро Молын шөнийн ээлжид, Сан Хосе, Коста Рика. Үнэхээр аимшигтай зүйл. Хөгжим. Алав ташилт. Алав ташилт. Хөгжим. Аюулгүй байдлын камер дэлгүүрийн машины зогсоолын бүтцэн хар хувирч өөрчлөгдсөн дүрсэн. Ямар ч сэжиг аваагүй хүнд ойртон ирж байгаа нь харагдах. Ирээ хүн сонсох шиг эсвэл ямар нэг юм мэдэрсэн боловч хинч байхгүй. Энэ хачин хүн агаарт алав болсон. Аюулгүй байдлын бичлэг онлайнд тавигдсан. Дэлгүүрийн хуучин ажилтнууд ирсэн. Урагшаа хувийн зүйлээ хуваалцахаар тэр үеийн ер бусын туршлагууд тэнд ажиллаж байсан эдгээр хуучны ихэнх нь ажилчид дэлгүүр аимшигтай гэж хэлж байна. 4 дахь өдөр нь хэн нэгэн нь нас барсны дараа машины зогсоолын давхар. Нэгэн үдээс хойш гэрлээ унтраах Рэйчел Навро. Нью-Йорк хотдоо гэртээ ганцаараа байсан. Засвар үйлчлэгээний асуудлаас болж орон сууц. Түүний байран дахь цахилгаан түр зуур. Энэ үед бүх зүйл унтраагдсан. Зүгээр л үнэхээр ойлгож ихэл. Хачирхалтай сайн уу? Уучлаарай. Би зүгээр л үзэж байна. Ямар нэг зүйлээс өөр. Түр зууран байр, цахилгаан байхгүй. Яг одоо манай оронд зүгээр эргүүлсэн. Гэхдээ би тангараглая. За, энэ Иесусийн хийж байсан хаалга. Энэ нь өдөржингөө шишиг харагдаж байна. Оо, миний хөгжим. Бурхан харж байна. Гадагш. Сайн байцгаана уу? Түр хүлээ. Би гадагшаа гарна. Тэнд. Хөгжим. Түр азан гэрэл алах. Оо, би гялалцаж байсан учраас би гялалцаж байлаа. Тэнд би өөрийн эфинг. Булай зүгээр би Иесусийн цусыг тангараглах болтугай. Иесус. Салхины улмаас энэ хаалга үргэлж хөдөлдөг. Би биш. Үнэхээр санаа зовж байна. Тэр хөгжим. Сайн байна уу? Хэрэг хийхгүй бол галзуу харанхуй шиг байх болно.
Алга ташилт. Иесус үгүй ээ, Рэчелийн нүүр гэж үгүй. Хаалга өөрөө чичирч харааны нүхээр ямар нэгэн юм хардаг. Нөгөө талд нь хөдлөж байгааг надад харуулъя. Хажуу тал нь перцийн шүршүүрээ аваад хаалгаа нээж өгдөгч тэнд хинч байхгүй. Тэр үед түүний аимшигтай тас харанхуй үүдний өрөө. Рэчелийн нэгэн шиг дуу чимээ сонсогдов. Амьсгалч мөн шивнэх. Үүдний өрөө. Иесус ойлгомжтой тэр эргэж харав. Буцаж ирээд цүмийн зэвсэг болж. Үзэгч Рэчел имэйл хийхээр шийдсэн. Түүний аимшигтай туршлагын талаар. Тэр одоо ч юу болж байгааг огт мэдэхгүй байна. Дээр нь How No Vacancy энэ дараагийн аимшигтай видео. Хотын нэгэн жижиг зочид буудалд бичлэг хийсэн. Мексикийн эзгүүрсэн хөдөө нутгууд одоо зочид буудлын ажилтнууд гэрч болж биеэрээ үдсэн. Тайлбарлагдахааргүй үйл ажиллагааны ихэвчлэн. Тэд нэг өдөр гэрийн үйлчлэгч болсон. Цонхны хажууд зогсож байгаа хүнийг харав. Зочид буудлын өрөөний 30 дугаар. Өрөө хоосон бөгөөд бүрэн байх ёстой. Гэрийн эзнийг тэр даруй хоосолж, зочид буудлын менежерт мэдэгдэх боловч тэр хоосон дотор хинч байхгүй. Өрөө нь сүүл болтол. Дайта. Хөгжим. Хөгжим. Шпи. Менежерийг зочид буудлын өрөөнд төхөж ирэх үед хөндийн нүдтэй Пол царай харагдаж байна. Зочид буудлын дундуур түүн рүү ширтэн харж байлаа. Цонхоор менежер яаран өксөж өрөөнд орж иртэл нүүр царай эсвэл юу ч байсан. Алга болсон ч дараа нь ямар нэг зүйл хөдөлдөг. Чанга дуу гаргаад айсан эмэгтэй гарч ирэв. Зочид буудлын ажилтнууд одоо өрөөнд итгэдэг. Тэд өөрсдийн Мексикийн жижиг зочид буудал хаант гэхдээ энэ нь бодтой эсвэл зүгээр л байна уу? Нарийн хийцтэй худал хуурмаг. Шийдвэр гаргах. Аянга цахилгаан цахих нь. Удах Аманда Нойлын гэрийн гадаа. Урт цонхоороо гадагш харуул. Ямар нэгэн жинхэнэ зүйл. Хачирхалтай та нар үүнийг харж байна. Үүнийг шууд ажиглаарай. Хашаа хар та харж байна. Хартаа энэ нь дахиад л болно. Би яг одоо чамд хэлж байгаа хүнийг хар. Миний нохойг тоохгүй өнгөрч хартаа хүн би үүнийг бодож байна. Цаг хугацаа. Хачин цагаан дүрс харагдаж байна. Гудамжны эсрэг талын зүлгэн дээр зогсож байгаа нь Амандагийн амьдардаг газраас хэмч. Энэ нь юу ч байлаа гэсэн гарч ирэн дараа нь шуурх ширүүсэх тусам алга болдог. Амандагийн аимшигтай видео үзэгчдэд энэ нь агаар ямар нэгэн байдлаар паранормал оршихуй харагдах. Гэхдээ Аманда юу ч гэж хэлсэн. Хуучин бие үеийн паранормал аимшигтай. YouTube-ээс сонирхогч юм. Midwest Ghost Hunter. Аимшигтай хуучныг судал. Үзэсгэлэнт хотод байрладаг баруудын буудал. Висконсин дахь дэм буудал. 1864 онд зоогийн газар болон Бортес он жилүүд өнгөрөх тусамдсад нь Underworld-ийн олон хүний тогтмол уулзалт, Аль Капоне болон бусад бааtruуд, Gangland гэмт хэрэгтнүүд, олон хүн унсан гэж ярьдаг. Эцсээ хүртэл хохирогч хилэнцэд үйлчлүүлэгчид, олон эрэгтэй эмэгтэй хүмүүс хүртэл тэдний амьдрал өнөөдөр энд хуучин бие бүүдийн буудал хит аимшигтай. Ялангуяа хонглын давхарт олон эрэгтэй шонг болон танхаарагчид цаазлуулсан. Энэ үеийн
Барилгын аимшигтай. Өнгөрсөн учраас сонирхогч ян. Дэм буудалд нэг шүнийг өнгөрүүлж, паранормал бүх мэдээллүүдийг судал. Шүн эрт байхад ян. Барын бүсэд барууг судалж байгаа. Бүх зүйл баг зэрэг өөрчлөгдөж эхэлдэг. Аимшигтай байна уу? Энэ бар дээр зугаалж буй сүнснүүд. Өнөө орой би энэ газрыг сонслоо. Яг ийм байх ёстой. Хөвчин. Хаантд та надад юу болохыг үзүүлж өгнө үү? Яриа. Хачирхалтай зүйлсийн түүхийг. Болж байна. Би өөрөө хармаар байна. Энэ дүүнийг хийж чадах хэнийг ч болов. Хөвчин. Надад сам дээрээс ирсэн. Тэнд байсан. Хөвчин. Намайг сайн байна уу? Дахиад л ийм дуу оруулж болох уу? Оо. Хөвчин. За би олон янзын хачин зүйл сонсож байна. Энд ян өөрийн судалгаа болон нийгэм. Харин дараа нь юу болох нь үнэхээр хачирхалтай энд хэн нэгэн байгаа бол та үзүүлж байна. Өөрөө юу байсан бэ? Хөвчин. Сайн байна уу? Бурхан минь, ямар нэг юм. Зүгээр л шидэгдсэн. За хардаа гэдэг нь юу вэ тэр өө? Бурхан минь, эн чинь халбах шиг л. Шар шиг яаж энэ нь бүр? Би яаж гэдгийг нь мэдэхгүй. Аль нэгийг нь ч тайлбарлаж чадхааргүй. Яг одоо надад тохиолдож байгаа бол үүнээс миний хүсэн хүлээж байснаас ч илүү. Яныг гал тогооны өрөө гэж сандарсан газар. Сав суулга тэдний дээгүүр хөдөж байгаа нь сонсогдож байна. Өөрийн болон ковш шалан дээр хаядаг. Хамгийн муу нь хараахан болоогүй байна. Учир нь дараагийн удаа яан. Хонгил хамгийн идэвхтэй үзэгдэл болсон газар. Энэ нь хуучин баруугийн өрөө. Бурхан минь, та үүнийг харж байна. Энэ нь цаазын шонг. Хэрэг танхаарагчид чамайг үүнд оруулбал шонг өрөө чинь дууссан гэдгийг мэдэж байсан. Юу болж байгааг төсөөлөөд үзтээ. Тэдгээр хохирогчдын оюун ухаан үүнд чирэгдэн орж байна. Өрөө болон байрлуулалт. Хэрэг та сайн харуул. Бүх өөр сүмний нөхөд. Яг тэнд сүмний цоорхой байгааг харж байна. Тэд яг энд байгаа. Энэ бүх талаараа. Энэ бол цусны толбоо. Энэ нь будах энд маш хурцтмал. Хин нэгэн хөвчин гадагшаа гарсан намайг инээд хөвчин. Бурхан ариун би яаж гэдгийг мэдэхгүй. Үүнээс ч илүү ихийг би тэр үүнээс ирж байна гэж бод. Өрөө дахиад шон. Хөвчин. Өрөөнд би таныг сонсож чадна. Чамайг доош байгааг би мэдэж байна. Хөвчин. Энд яг адилхан сүнс биш гэж би бодож байна. Аат. Бүх төрлийн тэр таагүй мэдрэмж. Дахиад хэрвээ та дээрэмчид өөр нэг дуу гаргав. Оо. Бурхан минь тэнд миний хүсэж байгаа сүүлчийн сүнс. Баруун талтай тулгарах. Одоо дахиад жаахан хийж болох уу?
Чанга. Бурхан минь, энэ бол хар мас байсан. За би эндээс гармаар байна. Эндээс зайл. Гэхдээ энэ чинь аимшигтай өгчихсөн. Энд төгс. Би ийм замаар гарч чадахгүй. Ян харанхуйг хараад цочирдсан. Сүүдэр шиг дүрс. Хонглын давхарт муу цаазын шуун. Тэр өөрийгөө тайвшруулж харанхуй дүрсийг дагаж явтал тэр түүний юу болохыг тайлбарлах юу ч байхгүй хэмч. Энэ аимшигтай үйл явдлын дараахан Ян хангалттай хоол идсэн гэж шийдэв. Тэр зүгээр л гэр рүүгээ явж байгаа нь харагдаж байна. Илүү олон аимшигтай бүрэн судалгаа. Лайк дараад биднийг дэмжээрэй. Монгол видео. Хөвчм